Хөдөө аж ахуйн их сургууль, мал аж ахуй биотехнологийн сургуулийн багш судлаачид Biondrag компанитай хамтран малчдын өвлжөө хаваржааны өтөг бууцанд ногоон тэжээлийг тариалж 2 ургац авах туршид судалгааны ажлыг 2024-25 онуудад хийж гүйцэтгэж байгаа юм аа. Энэхүү туршид судалгааны ажлынхаа үр дүнг хэмжих, цэцгийг тодорхойлох, ногоон тэжээлийнхээ өндрийг хэмжих зэрэг ажлыг хөдөө аж ахуйн сургуулийн мал аж ахуй биотехнологийн сургуулийн магистрант оюутнууд маань хийж байна. Энэ ногоон тэжээл буюу хушуу будаагуудад бид нэр тариалахдаа хөрс буюу энэ өтөг бууцыг 5 сарын эхний 10 хоногт бол жигээ ашигт бактерийн бэлдэмлэр боловсруулсан бөгөөд 5 сарын сүүлийн 10 хоногт бол энэ хушуу будааны үрийг биогум органик бордоогоор сэргээж тариалтыг хийсэн юм аа. За ингээд бол өнөөдөр буюу 2025 оны 8 сарын 5-ны өдөр ногоон тэжээлийн ургасан ногоон тэжээлийн маань өндөр 140 см, 120 см, 160 см-ийн өндөртэй өндрүүд нь. За ийм байдалтай. Энэ хүү ногоон тэжээлийг бол нэг үр тариалтын зардлаар энэ хүү органик бордоо ашигт бактерийн бэлдэмлийг ашиглаж тариалсны ач холбогдол нь бол нэг үр тариалтын зардлаар бол бид нэр ингэж 2-оос 3 дахин илүү чанартай ногоон ийм ургацыг авах. Ингэж бол орон нутагт малын тэжээлийн нөөц чанар хангамжийг нэмэгдүүлэх, хямд өртөг зардлаар бол чанартай тэжээл бэлтгэх ийм боломж бүрдэж байгаа юм аа. За хушуу будааны эхний ургацыг тодорхойлох ажлыг гүйцэтгэхэд бэлэн болоод байна. За инхээр бол ургацыг бид нэр ингээд 1 м квадратын хэмжээтэй ийм жазны тусламжтайгаар хадах аргаар тодорхойлох гэж байна. За ингээд сайхан юу яа? Яг энэ жазанда орсон тийм ээ. Яг ингээд дотроо яг энэ хэмжээгээрээ орж байгаа хэсгийг энэ метр квадратынхаа ирмгээр орж байгаа гаднаа орж байгаа хэсгийг гадна талд нь дотор орж байгаа хэсгийг дотор талд нь ингэж сайхан жаза зүв байрлуулнаа. За жазыг байрлуулахад бол ингээд тохиолдлын чанартай тийм ээ санамсаргүй аргаар гэсэн энэ аргаар сонгож ургацыг тодорхойлдог, хадах аргаар ургац тодорхойлоход за тийм учраас бол ингээд жазыг бол ингэж бид нэр шидэж тийм ээ ингэж байрлуулж байна. За ингээд газрын хөрснөөс бол ийм 10 см-ийн зайтайгаар энийгээ бол хайчилж авнаа гэсэн үг. За энэ ажлыг бол нийтдээ 5 давталттай бид нэр хийж гүйцэтгэх болно. Арангай аймгийн Их Тамир сумын Борт багийн Их Хужирт малчдын бүлгийн энэ хадлан бичээрийн талбай өвлжөө хаваржааны өтөг бууцанд бол бид бүхэн энэ тариалт судалгааны ажлыг хийсэн байгаа. За тус энэ хушуу будаа буюу ногоон тэжээлийг өтөг бууцанд тариалж 2 ургац авах туршид судалгааны ажлыг бол 2024-2025 гэсэн энэ 2 жилд бид нэр хийж гүйцэтгэж байна. Квадратын ургацыг бид нэр жингийн тодорхойлж байна. За 1 м квадратын ногоон тэжээлийн ургац эхний ургац маань бол 352 кг байна. Ингээд бол бид нэр 5-аас 10 давталтынхаа дундаж ургацыг хэмжээд улмаар гаад шижүүлж ургацыг центрээр тодорхойлох болно. За тэгэхээр бид бүхэн бол ингээд өнөөдөр бол 8 сарын 5-ны өдөр эхнийхээ ургацыг ингэж хадаж хурааж авлаа. За ингээд бол бид нэр энийг ингээд үлдээгээд орхиод явна. Энэ маань бол цаашид бол ямар нэгэн бордоогүйгээр ургаад тийм ээ 50-аас 60 хоногийн дараа бол ургахад бол бид нэр 9 сарын сүүлийн 10 хоногт 2 дахь ургацыг хурааж авах юм аа. За тэр өнгөрсөн жил буюу 2024 оны судалгааны дүнгээр бол 9 сарын 8 сарын 5-нд эхний ургацаа бид нэр хадаад за 9 сарын 20-ны өдөр бол 2 дахь ургацаа хадахад бол 80 центнерга ургацыг хурааж исэн. Ийм үр дүн гарсан байгаа. Жигээ ашигт бактерийн бэлдэмлэр өтөг бууцыг боловсруулж
биогум органик бордоогоор үрийг сэргээж тариалсан хушуу будааны талбайн ургац маань бол нэг гад бол 371.6 центнер байна. За тэгэхээр бол бид бүхэн маань бол энэ хүү одоо эхний ургацыг ингэж хадаж хураагаад мөн энэ одоо үлжээ хаваржааны өтөг бууцны ойролцоо ургасан энэ луйл, шарилж, халгай бусад төрөл зүйдийн ургамлуудыг холиод одоо тэр үлжээн дээр аваачиж нүхэнд даршлах энэ үйл ажиллагааг гүйцэтгэх гэж байна. За энэ хүү хэрчигч машин бол Япон улсад үйлдвэрлэгдсэн А92 одоо бензинээр ажилладаг. За ийм одоо хэрчигч машин байгаа. Даршныхаа түүхийн эдийг тижээдээ ургамлаа ингэж хэрчиж жижиглээд одоо дараагийн одоо технологийн үе шат маань бол 10-аас 20% нь бол хэвэг будаатай болж өгнө. Энэ маань бол одоо ямар учиртай вэ гэхээр энэ даршны түүхийн эдийн ягтралтын хэмжээг нэмэгдүүлэх. За мөн бол сүүсний бактерийн үйл ажиллагааг дэмжиж одоо сүүний өвчтөний эсэлтийн үйл ажиллагааг нэмэгдүүлэх ийм одоо ач холбогдолтой байдаг. Бид бүхэн бол энэ ногоон тижээлийнхээ эхний ургацыг ургац болно мөн одоо энэ үлжээ аваржааны өтөг бууцны ойролцоо ургасан шарилж дөөлийг хамтд нь одоо хольж даршлах энэ үйл ажиллагааг эхлэхээр одоо даршны нөхөө бэлтгэж байна. За тэгэхээр энэ одоо даршны нүхний маань хэмжээ бол уртаараа бол энэ бага оврын нүх маань 1 м-ээс 2 м-ийн урттай. За өргөн нь бол 80-аас 90 см-ийн өргөнтэй, гүн нь бол 90 см-ээс 1 м-ийн гүнтэй байх нь бол их тохиромжтой байдаг. Даршны одоо чигийг тохируулах болон мөн одоо даршны чихрийн хэмжээг одоо нэмэгдүүлэх, эсэлтийг нэмэгдүүлэх зорилгоор бол шар сүүг ингээд бага хэмжээгээр хийж өгдөг. Гэхдээ даршны чийг бол 80%-аас хэтэрж болохгүй. Ингийн бол сүү өвчтний эсэлдэлт биш, горфин өвчтний эсэлдэлт явж даршны чанар муудах ийм магадaltaй байдаг. За ингээд одоо дараагийн үе шат нь байна бол энэ холцыг нүхэндээ хийж нягтруулж гიშгэх ийм одоо үе шат байгаа. За ингээд бол даршныхаа нүхийг бол ирмэгтэй жацууртал ингээд даршныхаа түүхийн эдийг хийгээд дарж нягтруулаад одоо зөвхөн энэ аман хэсэгт бол даршийг юм нэгэн үеэр давсаар одоо хучиж өгдөг. Давс хийж өгнө гэсэн үг. Ялангуяа энэ одоо ирмэг булан дохой тийм ээ агаар одоо үлдэх магадaltaй энэ хэсгийг ингэхүү давсж байгаагийн давс хийж байгаагийн учир утга нь бол энэ амны хэсэгт бол агаар үлдэх магадaltaй. Энэ агаар үлдэхийн бол энд бол хөгц тийм ээ язруулагч бактери өсөж үржих ийм одоо боломж үрдэх учраас түүнээс сэргийлж хөгцөрхөө сэргийлж язрахаа сэргийлж амны хэсгийг ингэж бол давсыг хийж өгж байгаа. За одоо ингээд давсаа хийсэн одоо ингээд битүүмжлэнэ. Танаар хүндэрүүлж бас шороогоор дарахаас өмнө тавьж өгж байгаа. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн